Орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа банк ус санхүүгийн байгууллагуудын үйл ажиллагаанд санхүүгийн зохицуулах хороо одоо өдөр тутамдаа шууд хяналт тавьж чадахгүй. Нэг хэсэндээ орон нутагт өөр юм гэсэн бүтэцгүй учраас тэр орон нутгийн төвшөнд үйл ажиллагаа явуулж байгаа банк ус санхүүгийн байгууллага яг хууль дүрм журмын хүрээнд үйл ажиллагаа явуулж гинэ үгүй юу гэдэг нь өөрөө бас эргэлзээтэй болж эхэлж байна. Улсын хурлын гишүүд бас гомдлолтой хандж байгаа. Ялангуяа одоо сонгуулийн жилд одоо орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа банк ус санхүүгийн байгууллагууд ямар их үсрээс нь тодорхойгүйгээр их хэмжээний олон тооны зээлүүдийг одоо бас гаргадаг. Зээл нь бас эргэн төлөвддөг хэсэг нь бас тодорхойгүй байна. Энэ дээр одоо онцгой хяналт тавьж ажиллах шаардлага байна гэдэг гомдлыг улсын хурлын гишүүд гаргаж байна. Тэгэхээр энэ дээр санхүүгийн зохицуулах хороо орон нутгийн төвшөнд яаж хүрч ийм хяналтыг тавих вэ? Яг энэ дүрм хуулиар олгогдсон чиг үүргээ банк ус санхүүгийн байгууллагууд хэрхэн гүйцэтгэсэн гэдэг дээр өргөтгсөн хяналтын үйл ажиллагааг зохион байгуулж нэг талд нь асуудлыг шийдэх нь зөв юм а гэж ингэж болов үзэж байгаа гэж